Хүүхдийн ирээдүй гэсэн уриатаар Монголын хов хүүхэд багчуудын эрүүл мэнд боловсрол хөгжлийн төлөө ажилдаг Хүн зон сан 2014 оноос хүүхдэд ээлтэй төсөл хэрэгжүүлж бүгд найрамдах солонгос улсын нэр хүнд бүхий 5 эмнэлэгтэй хүмүүнлэгийн үүдсэд түншлэн ажиллаж байгаа юм байна. Хэд монхын ха имжлэгдэх боломжгүй төлбөрийн чадваргүй амдирдлын боломж хязгаарлагдмал өрхийн баг насны хүүхдүүдийг үнд төлбөргө болон хөнгөллттэй үнээр өндөр хэрэгжилттэй орнд имжлүүлэх зорион зүрхний ховдлын хоорондын цоорхой нөхөх, түнхний мултрлын нөхөн сэргээх хэмжээ, ясны хавдар, тунгалгийн булчирхайн хавдар, нүдний хараа зүйн засал зэрэг чиглэлээр 10 гаруй хүүхдийг үнд төлбөргө болон хөнгөллттэй үнээр имжлүүлжээ. Ийм удаа дахин 6 хүүхдийн материал холбогдох газруудад танилцуулсан дэмжигч үйлснээс ундрал охин сонгогдсон байна Ондорло ихэнд чихний дун суулгах хаалгааг Кошин их сургуулийн госбил имлэкт хийсэн бөгөөд 6 цаг гаруй үргэлжилсэн хаалгаа амжилттай болж одоо хаалгааны дараах нөхөн сэргээх хэмжилгээ явуулж байна. Гэт данг шийдэжте хаангук нөхцөл байдлыг мана имлэк хаалгааг техникийн өндөр төвшөнд Америк нэгдсэн улсад мэрэгшил дээшлүүлсэн имчнараар хөөлгөх болно. Бид дэлхийн бусад хөгжиж байгаа орнуудад имчнарыг сургах ядуу буура орнуудад очиж эрүүл мэндийн үйлчлэг үзүүлэх зэрэг олон талт ажлыг явуулдаг. Энэ хүрээнд Монгол охин цоо шин ертөнцийг сонсгох болсон до баяртай байна. Манай эмгэлэг бүх хүчин чадлаараа ажиллаж хичээх болно. Тэдний дундаас Кошин экс сургуулийн эмгэлэг том эмгэлгүүдтэй. Тэдний дундаас Кошин экс сургуулийн эмгэлэг үндрал охины хагасгаан хийх гэж байна. Анх энэ санглыг хүлээж яваад Бусан хотын цахирга бодитой төмчлөг үзүлхийг зорж ирлээ. Маши олон хүний сэтгэл зүтгэл шингэсэн энэ ажлын үрдүнд ундрал охин сонсч ярьж, энгэн сургууд сурч эрдэн боловсруулалт та жаргалтай амьдрын гэдэг тэтгэж байна. Ундрал охин төрөлхийн сонсголгүй бөгөөд дунгийн суулгац гих мис засал хийлгснээр насан турштаа эрүүл хүнэс чилвүү сонсох сайхан боломжтой болж байгаа юм. Энэхүү боломжийг бүгднайс солонгос улсын кошин эмнэлэг, Бусан хотын захиргаа олговсон бөгөөд олон хүний сэтгэл зүрэх хичээл жаргал шингэсэн энэ ажилд зарим Монголын компаниуд дэмжлэг үзүүлсэн байна. Кошин имлэгэн ховд солонгост хавдрын төргүүлэх зэргийн имлэгт тооцогддог бөгөөд Азийн хорт хавдрын мэрэгчсэн имлэг гэж алдарсанч бүх төрлийн эмжилгээг явуулдаг байна. Суусуль зал дээр го мөр өршмьийээс хандсан туу амжилттай боллоо. Гуру ихэмч цөвлөгч нарын 10-р өдөрт баг ажиллаа. Ундрал охин дэлхийн хамгийн шилдэг технологийн дун суулгасан. Ангстер төр бүх амьдралынхаа туршид гэрэлт ёртынцгийн чимэг төрөлхийн ямшиг сонсхолно. Одоо хамгийн гол нь сонсоод ярьж сурхан чухал. Учир нь urt хугацааны дасгал сургуулалт хэрэгтэй. Тэр чадн гэдэгт итгэж байна. Би маш их баяртай байна. Гегунамын Ундрал охинд энэхүү боломжийг олгосон имлэг тусалж ирсэн хүмүүст ундрал охины аав ээж талархлаа илэрхийллээ. Одоогөр охины би сайн хагалгааны дараа хөндлөгөө явуулж байна. Имч нарын зүгээс хаалгаанаас илүүтэй сонсоолын дойлгонд тааруулжIfExists-ний дараа өмнө сонсоогүй шин ертөнцийг зиххэрэ хүлэн авч тасах ярьд сурахад гол анхаарлаа хандуулах ёстой гэж үзэж байна. Үүнд баггүй цаг уурах юма. Цаашдаач хүн зон санд тандсан олон хүүхдийн имчилгээний асуудлыг шийдвэрлэхээр ажиллах болно гэдгээ тус сангийнхан хэлж байна.